өрөг хэмээн үзүүлж байна. Үзэгч та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгая. Бизнесийн салбарын шилдэг захирлуудтай ярилцдаг бизнес өрөг нэвтрүүлгийн шинэ дугаар яг одоо танд хүрэхэд бэлэн болсон байна. Та бидний хэрэглээнд хэдийнэ танил болсон өд нойлын цаас амт бэлэн гоймон хатад ариун цэврийн хэрэглэл зэргийг үйлдвэрлэдэг ТНГРИ Группийн үүсгэн байгуулагч захирал Г.Очирбаттай уулзцгаая. Сайн байна уу Очирбат захирлаа? За сайн байна уу? За ажил амжилттай юу? Амжилттай сайхан байна. Энэ өдрийн мэнд хүргье. За танд бас энэ өдрийн мэнд хүргэе. За коронавигийн үед бизнес нь ямар байна? Ерөнхийдөө бүгд эдийн засаг жоохон хумигдчихээн. Тэгээд танай хувьд одоо үйлдвэрлэлийн бизнест энэ яаж нөлөөлж байна? Ер нь бол ингээд дэлхийд даяар нөлөөлчлээ л доо. Манай салбарт нөлөөлж эхэлж байна. Ялангуяа манай нөгөө хүүхдийн чих эмэгтэйчүүд ариун цэврийн хэрэгсэлд чинь үндсэн ордог материалаар маск гэдэг нэг удаагийн хэрэглүүлдэг. Тийм болохоор ер нь манай салбар түүхэд бол нэлээд жоох хэцүү ш. Бид нар одоо үнэтэй болж байна уу? Түүхэд дуур 3 дахин үнэтэй болчихлоо. Хөө 3 дахин. Тэгэхээр та одоо үнэ нэмнэ гэсэн үг үү? За ямар ч зүйл ихний түүхэд дуустал бол үнэ нэмэхгүй. Аль болох бид нар бусдаас ангиж шингээд нэмэхгүй байхыг одоо зорилго болгоод ажиллаж байна. Ер нь бол ингээ өссөн үсэг дэлхийд даяарч иж одоо 2,800,000 хүн корона гэдэг вирусыг тусчлаа. Ялангуяа Европ, Америкт бол асар их хүн. Тэгэхээр одоо нэг Хятад, Таиланд, Тайван манай түүхийд авдаг газрууд ч бүгдийн маск, нэг удаагийн малгай, хором өгчтэй энэний зах зээл рүү орчлоо л доо. Борлуулалт нь яаж байна? Манайхан уг нь бол яг одоо коронавигийн үеэр ямар ч бизнесийн борлуулалт муудаж байгаа үед бас үндэсний үйлдвэрлэлээ дэмжих гэсэн хандлага бас нэг ажиглагдаад байна. Тийм, хэрэглэгчнэртэй бол маш их баяртай байгаа. Ягаад гэхээр манай хэрэглэгчнэр бол яг энэ хэцүү хүнд нөхцөлд бол үндэсний үйлдвэрлэлүүдэд аягүй сайн дэмжиж чадчихээн. Манай бараа бүтээгдэхүүнч гэсэн ер нь их тасралтгүй сайн худалдаж авч. Тэгэхээр бас үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг нэг хэрэглэгчнэртэй энд завшааныг ашиглаад баярлаа гэж хэлье. За, үйлдвэрүүд нь 5 үйлдвэр байгаа тий. Тэгээд энэгээр ингээ бүгд байршиж байна уу? Гэхдээ энд одоо манай хатад гээд ариун цэврийн хэрэгслийн үйлдвэр байгаа. Энд манай амт гээд бэлэнгоймгийн үйлдвэр байгаа. Нөгөө 2 үйлдвэр маань өөр газар тустай байгаа. Тэгээс 3 дугаар цахилгаан станцын ертөнцийн зүгээр баруун талд байгаа. За. За ороод тухтай ярилцъя тий. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Сийлэн Кашмирийн захирал Г.Хулан, Comedy Lab Club-ийн гүйцэтгэх захирал Д.Амартүвшин нар өрөвдөж ярилцлаа. Таны хувьд 2013 онд анх компани байгуулад 14 онд анхны бизнесээ эхлүүлж ирсэн юм байна. 2014 онд гэхээр одоогоос 6 жилийн өмнө ямар боломжийг хараад, зах зээлийн ямар боломжийг хараад ер нь нойлын цаас үйлдвэрлэхээр болсон юм бэ? Тухайн үед ч бас дотоодын нойлын цаас их үе нэлээд байсан. Гэхдээ яг би ч одоо сүүлийн 12 жил яг энэ үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байна. Тэгээд анх бол үйлдвэрлэлийн салбарт орсон ХХК-ийн Группт хүний нөөцийн албаны дараагаар ажилд ороод тэгээд ХХК гэдэг гац тавандаа гэдэг шин. Тэрний үйлдвэрлэл анх орж үзчихлээ. Тэгээд би үйлдвэрлэл гэдэг бол үнэхээр яг хүний хөдөлмөр шингэсэн, тэ хөлс шингэсэн ийм сайхан салбар байна гэж ойлгох юм. Жил ажилласан ХХК-д хүрээ. ХХК-д 3.5 жил, бараг 4 жил орчим ажиллаад би. Тэгээд дараа нь Тэтгэдэд улс руу докторийн зэргийг хамгаалах явсан. Тэгээд хятад хэлийг 1 жил гарны хугацаанд сурсан. Тэгээд нөгөө үйлдвэрлэгч хүн яхад тэгээд зах зээл судлаа л гэсэн. Хятадын бараг би хятадын бүх мужаар явсан. Бүх мужаар нь яваад ер нь техник технологи яаж хөгжиж байгаа, үйлдвэрлэлийн салбар нь яаж хөгжиж байгаа гэдэг талаар судалгаа хийгээд тэгээ буцаад Монголдо зуны амралтаар судалгаа хийгээд үзсэн чинь Монголд яг модны түүхэд буюу целлюлозыг эцсийн бүтээгдэхүүн буюу одоо ахуй хэрэглээний цаас болоод ийм үйлдвэр байхгүй. Тухайн үед байдаг одоо хариун өрөнд дэрэг нойлын цаасууд чинь өөрсдөө бүтэн түүхийдээ үйлдвэрлэдэг юм уу? Тийм, маахан дотоодын зах зээл дээр зөндөө байсан. Нэг 100-85% гаднаас импортоор орж ирдэг байсан. 15% дотооддоо үйлдвэрлэдэг байсан. Тэрийн та бүхэн мэдчихэж байгаас нөгөө цэвэрхэн гээл нэг саарал, бортой тийм цаас байдаг байсан. Манай ариун бас байна. Ариун маа нөгөө гадны зах зээл дээр цаас бол түүхийд оруулж ирээд энд савлаад баглаад гаргадаг ийм зах зээл байсан. Тэгээд бидний харсан юм бол үндсэн тэр цаасыг үйлдвэрлэж өгье гэсэн байхгүй. Тэгээд өд гэдэг төслийг анх хэрэгжүүлээд 2014 онд анхныхын бүтээгдэхүүн гарсан.
За тэгээд нойлын цаасны үйлдвэрлэл хийж эхлэе гэд төслөө бичээд хэдийн хугацааны дараа ажил болж эхэлсэн бэ? Хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт шаардагдсан? Яг яаж эхэлж ирсэн бэ? Зүгээр нөгөө хятад сурсны давуу тал гэх юм бол яг үйлдвэрүүдтэй бичилж очиж уулзаад нойлын цаасны үйлдвэрүүдтэй нөө тоног төхөөрөмж үйлдвэрдэг үйлдвэрүүд гэсэн. Тэднэртэй бичилж очиж уулзаад яг захирлуудтай суугаад үнийн саналыг аваад олон компаниудыг харьцуулахаар их сонин кейсүүд гарч ирдэг юм байлээ л дээ. Тэгээд зарим нь болохоор нөгөө үнэ хит өндөр тавьдаг, зарим нь дундуур тавьдаг, зарим нь яг бодит үнэ тавьдаг гэл явсан. Тэгээд бид нар бол 10-аад үйлдвэрээ сонголт хийж хагаад нэг компаниг сонгоод тэднийхээ тоног төхөөрөмжүүдээ үйлдвэрлэсэн. Би тэгээд үйлдвэрийн салбарын хүн болохоор тэднийхээс бол зөвхөн төмрийнхэн тоног төхөөрөмж скизийг хийлгүүлсэн. Яг нөгөө дотоод инвертер PLC гэдэг яг бүр автоматжуулалт явуулдаг гол тоног төхөөрөмжүүд нь байна шүү дээ. Эднэрийг болохоор аль болох Япон маягаар хийлгүүлдэг. Ер нь бол зүгээр хүнээр ярих юм бол тархин Япон. Тэгээ яг энэ үндсэн харагдах байдал бол хятадаар хийлгүүлж байгаа. Ингээд захиалж хийлгдэг. Тэр ч утгаараа тэгж хийлгүүлсний давуу тал нь юу гэхээр бид нар өнөөдөр зах зээл дээр юу гэдэг 3 тэрбум гэсэн үнэтэй тоног төхөөрөмжийг нэг 800 сая орчимд юм уу тэрбум орчмоор авч чадчих. Тэгэхээр харин бодоод байхаар одоо өөрийн бизнесгүй байсан хүн шууд үйлдвэрлэлийн салбар руу орохоор чинь маш их хэмжээний хөрөнгө оруулалт шаарддаг шүү дээ. Тэр хөрөнгө оруулалтыг яаж шийдэжсэн бэ? Анхны хөрөнгө оруулалт бол ерөөсөө л их жах хоёр маань тэгээд манай эхчийн нөхөр, манай эхнэрийн аав ээж тэгэл одоо тухайн чинь биш нэг хоёр өрөө байртай байсан. Тэрийг барьцаан тавих тэ. Тэгэл одоо бүхэл хамаатан садныхаа юмнууд ихэнх барьцаан тавьсан. Тэгээд яагаад тэгэхээр надад манай хамаатан садан юу гэдэг манай хадам аав ээж хоёр тэ айгу хитэгдэг. Тийм болохоор тэр хүмүүсийн итгэл дээр л ихнийхээ бизнесийг хөрөнгө оруулалтыг босгосон. За тэрийгээж амжилттай болгож чадсандаа бас их баяртай байдаг. Тэгээ хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт шаардагдчихсан. Ер нь хамгийн ихний төсөл чинь манайх чинь нэг тэрбум гарна. Тэрбум 500 орчим сая. Тэгэхээр том л тоног төхөөрөмжөндөө хамаг зардал авсан баг тий. Яг тоног төхөөрөмжөндөө бол ер нь нийт зардлын нэг 15% орчим хувь явна. Ягаад тэгэхээр нэг үйлдвэр барихын тулд аюу хэцүү юм юу гэхээр бид нар газар авах хэрэгтэй болно. За газар авах гэдэг чинь хаана ямар газар авах гэдэг нь хамгийн чухал. За дараа нь газар дээр барилга барих хэрэгтэй болно шүү дээ. Үйлдвэрийнхаа байшин барих болно шүү дээ. Тийм барилга барих гэхэр чинь л нөгөө суурь нь ямар байх хэрэгтэй, сэндвичийн байшин байх юм уу, блоккон байшин байх юм уу, бүрэн зүтгэмэл байх юм уу гэд ингээ барилгын зураг дээр ажиллаж эхэлнэ. За барилгын зургийн ажлаар болчих юм бол одоо тоног төхөөрөмж. Тоног төхөөрөмж нь ямар байх хэрэгтэй юм те. Бид нар одоо яг нөгөө юу гэдэг өндөр урдны тоног төхөөрөмж бол яг одоо манайх бол биш. Манай хагас автомат байгаа. Манай өдий тоног төхөөрөмж бол хагас автомат байгаа. Тэгээд тухайн тоног төхөөрөмжөө Монголын зах зээлээ тооцож үзээд сонголтоо хийгээд оруулж ирнэ. Тэгэхээр чи инженерийн мэдлэгтэй болж таарна. За тэгээд тоног төхөөрөмжөө оруулаад ирэхээр хүний нөөцийн асуудал тулгарна. Хаанаас ямар болсон. Одоо жишээ яг бидний анх хэдэн хүнтэй хэлжсэн бэ? Анх би чи нэг 5 залуутай л хэлжсэн. Одоо манай 5-6 залуучууд бүгд энэ үйлдвэрийн захирлуудаар нар болсон байна л да. Одоо бол группийн хэмжээ 800 гаруй ажилтнтай гэсэн шүү дээ. Тий, одоо бол манайхаа группийн хэмжээ 800 орчим ажилтнтай. Яг үйлдвэрлэлийн салбарт нэг 250-60 хүн байна. Тэгээд нэг жилийн дараа байсан уу 2 жилийн дараа дараагийн үйлдвэрээ эхлээд ер нь нэг юм нэг жилээс 2 жилийн зайтай л 5 үйлдвэр нь боссон юм байна шүү дээ. Тэгэхээр эхний жилдээ одоо хөрөнгө оруулалтаа зардлаа нөхөөд ашигтай ажиллаа дараагийн үйлдвэрлэл рүү хөрөнгө оруулалт хийсэн гэсэн үг үү? Эсвэл ер нь дандаа зээлээр шийдэгдээд явж ирсэн үү? Яг ерөнхийдөө бол хамаатан садаас бахан юм зээлэр юм босгочлоо шүү дээ. Тэгээд тэр чинь зах зээл дээрээс өөрхөн борлогдоод эхэллээ шүү дээ. Тэгэхээр яасан гэхээр бид нар эргэлтээ дийл хийлсэн. Тэр нийлүүлэлт ингээд хомсдолд ороод эхэлсэн. Тэгэхээр дараагийн төслөө хийх ёстой гэдэг 40 чадлаа 2 дахин нэмэгдүүлэх гэж жижиг дунд үйлдвэрлэлийн санд тухайд өргөдлөгж ирсэн, төслөө өгч ирсэн. Чи 2014 он баха. 2014 онд жижиг дунд үйлдвэрлэлийн санд руу 800 орчим сая төгрөгийн төсөл би бичиж өгсөн. Тэр чигаа нөгөө Чингис бонд гээл 888 төсөл мөсгөл нэг хэсэг явсан шүү дээ. Тэрэнд бас миний төсөл явсан. Тэгэхээр би бас ядцтай гэж өөрийгөө хардаг. Тухайн үед бол би одоо юу гэдэг энэ төр засагт ч гэдэг юм уу хамаатан садан таньдаг мэддэг хүн юу ч байхгүй.
тий. Тэгээд төслөө бичээд өгсөн. Эхний шатандаа шалгарчлаа гэхээр айгүй баярлсан. Хоёр дахь шатандаа шалгарчлаа гэсэн. Сацтай л байж тий. Тэгэхгүй бол жидүүгээс ч одоо хүн болгоод төслав чаддаггүй үстэй. Тэр яг хөө тэгээд одоо тийм болчлоо. Урд нь бол жижиг дунд үйлдвэрлэлийн сан бол бас сан шиг ажилтдаг байсан юм гэж харж байгаа. Одоо бол ер нь жижиг дунд үйлдвэрлэлийн сан гэдэг юмыг та бүхэн бүгд л мэдчихэж байгаа Монголын ард түмэн хуугаал идчихлээ шүү дээ. Яагаад хуугаа идчихлээ гэж хэлж байгаа юм гэхээр манай одоо сүүлд хийсэн 2017-18 оны төслүүд хатад амт гэдэг энэ хоёр үйлдвэр шүү дээ. Энэ хоёр үйлдвэрийг бас жижиг дунд үйлдвэрлэлийн саналуу бид нар төслийн бичээд өгсөн. Тэгээ ерөөс дэмждэг юм байлээ. Ийм байж болохгүй шүү дээ. Жог маргаан болсон л та. Тэгээ би яг сүүлд хайсан. Тэгээд арилжааны банкнаас зээл аваад манай хоёр төсөл маань одоо бас сүүлийн хоёр төсөл амт бэлэн гомон хатад ариун цэвэр ирүүлээ тийм. Тэгж ариун цэвэр ирүүлээ. Одоо бүтээгдэхүүний төслийг судалж байгаа гомог сонгосон байна. Ер нь манайх чинь яг дараагийн төсөл рүү орохдоо 5-6 бүтээгдэхүүн судалсан. Тэгж яг энэ бэлэн гомогийн зах зээл дээр орох ёстой мэн шийдээд орсон. Ягаад тэгэхээр дэлхийн өөрөө амар завгүй болж байгаа байхгүй. Хүн болгон завгүй болох тусам дөрвөн бодлын салбарч асар урттайгаар хөгжиж байгаа. Монгол ч гэсэн яг адилхан. Одоо бол баг ингээм амтлагчаас бусдын өөрсдөө үйлдвэрлэх юм биш үү? Тэгж байгаа. Манайх ч Улаанбаатар гурлаас гурлаа авч байгаа. Обос дэлгүүр шашгаа авч байна те. Амтлагчийг бол гадны орноос авч байгаа. Одоо ингээд бас том үйлдвэр байна та. Томик хөрөмжийн гэсэн маш их том хөрөмжтэй байна. Тэгээ хэдийн хэмжээний хөрөнгө оруулалттай босчихсон байна. Яг энэ үйлдвэрүүд нэг тэр бом 500 орчим энэ хөрөнгө оруулалтаар анх босчихсон. Одоо бараг 5-6 жилийн дотор 5 үйлдвэр нь босчихсон юм байна шүү дээ. Тэгэхээр нэг үйлдвэр нь дараагийн үйлдвэрийнхаа суурь нь болдго юм уу? Хоорондоо юм уялдаагүй тустай том үйлдвэрүүдөө ер нь яаж юм богино хугацаанд 5 үйлдвэр босгоч вэ? Эсвэл нэг төслөө нөгөө дуршлаг гэж байна шүү дээ. Яг нөгөө би ч нөгөө яг ажлын гараа их юм би хүчиж жоохор захаас эхэлсэн шүү дээ. Харин тийм юм бэлээ. Тэгээд тэндээс бас хүний сайн муу бүх одоо зөв бурууг нь ойлгоцсон. Үйлчлэгийн салбарыг мэдэрсэн. Дараа нь үйлдвэрийн салбар руу орсон. Тэгээд ингээд туршлага хөндлөлөгдөл яваад шүү дээ. Тэгээд би бол айлт салбар руу орсон нийт зах зээлийнхаа 30% тийш авах гэж би боддгоо. Тэгж ойлгодгоо. Яг тэгэхээр нөгөө үлдсэн 70% дээр хин нэгэн ажиллаж л байдаг байхгүй. Тийм биз импортоор оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүнийг бид нэр үүсгэж болохгүй байхгүй. Өрсөлдөх л ёстой. Тийм болохоор зөв чөлөө төрөлтөөнөр өрсөлтийгээд өдийг бол бид нар 30% нь хүргээл зогсоож байгаа. Тоодыг, хаттыг, амтыг, өдийн салфетгийн үйлдвэрийг тэгэл зогсоо. Ягаад тэр ард нь хүмүүс ажиллаж байдаг. Энийг би юун дээрээс мэдсэгээр фитафит дээрээс бас мэдсэн л дээ. Тэгэхээр ер нь бол манай дотоодын үндэсний үйлдвэрлэлийн жижиг дунд үйлдвэрлэлийн зах зээл дээр ер нь боломж байна гэсэн үг. Ер нь анх үйлдвэр бүтээгдэхүүнүүд гарснаас гараад л борлуулалт бол ер нь асуудалгүй зарагддаг байсан уу? Монголд амар их боломж байгаа. Монголын зах зээл бол юу гэдгийг цоошин зах зээл, гадныхоор жишгийг аягүй хүсдэг. Мөрөөддөг зах зээл бол Монголын зах зээл гэхгүй. Хүн амын тоонтойгоо харьцуулж үзэл жижигхэн зах зээл гээд ямар ч салбарын бизнесийн тэгж яриад байдаг. Тэгж унгаагаад идэв. Би бол тэгж харддаг. Монголын зах зээл бас бололцооны зах зээл. Юугаар тэрийг хэлж байгаа юм би ч нэг 5 үйлдвэр босгочлоо тий. Тэгээд ойлгочлоо шүү дээ мэдчихлээ. Тэгэхээр одоо залуучуудад энэ боломжийг олгох шүү. Тэр хүн юу хэрэглээд байгаа гэдгийг л олж чад. Айгүй энгийн юмнаас. Тэгээд та өглөө 0-ын өрөөнд ор. За шүдэ байгаа. Монголд байгаа юм. Байхгүй шүү дээ. Монгол улс 850 мянган өргөтэй. Нэг өрг сардаа 2-3 хэрэгжилж. Өрхийн та 2-3-4-өөс шалтгаалаад. Тэгэхээр та 850 мянга дор хажуу 3-аар үржихгүй. Тэгэхээр хэд вэ танд хэдийн зах зээл үүсгэх нь 2 сая 4-500 мянган ширхэг бараа бүтээгдэхүүний зах зээл танд үүсэж байгаа. Ингээд болоо. Энгийнээр л хар. Үйлдвэрлэл рүү бас орохгүй байгаа нь тодорхой хэмжээнд ханчна гэж боддог баг. Одоо танахыг би одоо харахтаа бас тодорхой хугацаанд ханчвал яах юм бэ? Цаашаа одоо олон улс руу гарах мэдээж төлөвлөгөө байгаа бах. Гарыг гэхээр яг манай Монгол бүтээгдэхүүнийг хэр авах вэ гэсэн асуулт гарч ирж байна л та. Ерөнхийдөө бол дотоодын зах зээлийг ингэж хангаж яах гэдэг чинь энэ өндөр мэдрэмжтэй хэрэглэгч нарын стандарт шаардлагыг хангаж яах гэдэг чинь окей та одоо экспорт нарахад бэлэн болоход нэг шат агч яана л гэсэн үг байхгүй. Тэрийг мэдрэх юм бол гадны зах зээлээс судлаа. Одоо жишээ нь манай тоодын гээд хүүхдийн чихвийг бол нөгөө манай Узбекистан Казахстан руу оруулахад бидэрт ямар ч асуудалгүй байгаа. Яг адилхан манайх шиг тийш гаргаад хэлсэн үү? Одоохондоо бид нар дотоодын зах зээлийг бүрэн хангах шаардлагатай байгаа. Тэгээд гадны зах зээл рүү гарна. Яг адилхан манай технологиор хийдэг үйлдвэрүүд, Японы Солонгос яттай үйлдвэрүүд энэ Казахстан, Узбекистан улсууд чинь экспорт нь бараа бүтээгдэхүүнээ гаргаад тэд нар өдөр тутамдаа хэрэгжилж байна. Ерөөсөө л тийм. За бидний мэддэг 5 төрлийн бүтээгдэхүүн нь гадагшаа гарахад ямар ч асуудалгүй юу?
Асуудал байхгүй. Одоо тээвэрлэл гээд манайх далаад гарцгүй болохоор тээвэрлэлтэн дээр хамгийн их өртөг нэмэгдэх болдог. Өртгөөр нэмсэн бүтээгдэхүүн борлуулах гэхээр үнээр борлуулах гэхээр манай бүтээгдэхүүнийг сонгохгүй байх магадaltaй гэдэг. Ер нь хамгийн ойрын хугацаанд за Казахстан руу гарах юм байна тий. Тоодын гарах уу? Үзбекистан руу бүх бүтээгдэхүүнээ гаргая гэсэн төлөвлөгөөтэй нь. Ер нь байгаа. Дотоодын зах зээлээ хангаад танад төхөөрөмжөө сайжруулах ямар ч асуудалгүй юу? Ямар ч асуудалгүй. Бид нар Солонгос руу үүдгээд 0-д явуулж үзсэн. Бололцооны авъя гэсэн. Бид нар яг одоо дотоодын зах зээлийг бүр хангахын төлөө л явж байна. Шинэ ингээл л тэгэл да яг за яг та хэд судалгаа хийгээд гарах боломжтой юм байна гэж энэ өшөө ингээд гаргыг гингүүд дэлхийд аль хэдийн одоо памперсэн дээр ихэс Азууд тэр дундаа одоо Солонгос, Япончууд чихвэн дээр одоо юу байдаг шүү дээ. Номер 1 байгаад байдаг тий. Бидний хэрэглээний яг ихэнх чихвэн Япон, Солонгос байгаад байдаг. Тэдэнтэй өрсөлдөхүйс шинэ бүтээгдэхүүн гаргах гэж ингэж одоо толгой хашлгаж ирсний оронд өөр шинэ бүтээгдэхүүн гаргаач гэж бас нэг эдийн засгийн ухаанаар ч юм уу, бизнесийн ухаанаар зарим хүмүүс тайлбарладаг л да. Тэгээ одоо Монгол чихвний онцлог нь юу вэ? Тоодын онцлог нь юу вэ? Чихвний тал дээр бол ерөөсөө л ийм л 3 л юм явж байгаа дэлхийд даяараа. Нэгдүгээр таны үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн чанартай байх хэрэгтэй. Хоёрдугаар таны үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн мөний хувьд хямдхан байх хэрэгтэй. Гуравдугаар таны үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүндээ үйлчилгээгээ сайн үзүүлэх гэж. Ерөөсөө л ийм. Тэгэхээр бид бол Азийн яг стандартын дагуу үйлдвэрлэж байгаа. Үн бид нар Хятадаас хямдхан үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр өнөөр бид нар өрсөлдөнө. 8 газраас түүхийдээ авчираад памперс үйлдвэрлэж байгаа гэсэн. Тэгэхээр ч одоо өртгөн аягүй үнэтэй гарч ирэх гэсэн үг үстэй. Яг адилхан байна. Ягаад тэгэхээр одоо жишээ янз бүрийн түүхийдээ өөртөө үйлдвэрлэж чадахгүй жижиг дунд үйлдвэрлэлийг нэг бэрхшээл чинь тэр шүү дээ. Тийм тэгвэл тэр бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхийн тулд 18 төрлийн түүхийд орж ирсэн манай чихвэн дээр хүссэн хүсээгүй нөөц нь Герман жишээ цаав нэг байгаа байхгүй. Бүх улс тэндээс авч байгаа. Хятад адилхан. Хүссэн хүсээгүй тэр Домтер гэдэг дотор Америкийн том компани дотор нь ордог мод нь Америкт хийдэг байхгүй. Тэгээ хаагаас Америкаас тэрийг авчирт юм. Тий. Хүссэн хүсээгүй бусад дэлхийд дээр 200 орн чинь тэр 8 орноос түүхийдээ татчих байгаа байхгүй. Тэр яг адилхан байгаа үстэй. Тэгээд ганцхан юм нь юу ихээр тухайн оронд нь ирэхээр тогтмол байдаг зардлуудын асуудлыг л ярьж байгаа. Татвар, цалингийн зардалтай бусад орж байгаа зардлууд ч өндөр үү бага уу гэдэг дээр л өртөг юм явна. Тэрийг бодоод үзэхээр манайд бол цалингийн зардал хэд вүлээ? Бага штэ. Ер нь бол Япон, Солонгосын Хятад тэдэрт үзэх юм бол цалингийн зардал хамгийн өндөр зардал тооцогддог. Тий, Америк. Манайд тэгдэг байхгүй. Тэгэхээр манайд боломж байгаа. Тэгэхээр бид нар үнийг бол хямдхан үйлдвэрлэх бололцоотой. Монгол улс их маань ямар үнээр борлуулагддаг вэ? Тэрийг одоо судалж амжаагүй юм байна. Манайх бол яг одоо бол нэг 400-аас 500 хооронд резюмерээс шалтгаалуулаад 420. Том багцаараа хийдэг гэсэн үг лээ. 40 ширхтээ. Тодод ирүүлж штэ хоёлаа. 68 ширхтээ 68 юу 28 манайх ч 28 68-аар савладаг байхгүй. 27 мөн 200. Хямдхан юм байна. Тэг бидэрт нөөц нь байгаа гэдэг эцэд одоо зүгээр бүр ингээд ярихаар заримдаа ингээд уур гэдэг байхгүй. Одоо түрүүн гангийн үйлдвэр ярьлаа шүү дээ. Төмрөө бид нар 1 тонн төмрийн өдрийг 65-аас 70 доллараар Хятад руу өгж байгаа. 6.6 сая тонны гаргаж байгаа байхгүй. Бүр очрлж байгаад өгж байгаа. Тэр төмрөөр юу ийдэ? Хамгийн их л тэр гангийн үйлдвэр аваад төмөр үйлдвэрлэж чинь арматур, машины төмөр. Тэрийг буцаагаад бид нар үнэтэй хөтлөж авдаг шүү дээ. Тэгээ өнөөдөр бидний хэрэгцээ юу вэ? Байшин биз дээ. Тэгээ арматураа хэдэр авч байгаа? Татвар нэмээгүйгээр $500 арматур авч байгаа бид нар. Тэгээд $70 өгөөд $500 буцааж авч хэрэглээд байгаа болохоор бид нарыг алтан дээр суусан гуйлагч тэр нэрлээд байгаа байхгүй. Юм чинь уусаа. Ер нь л бүгд л тэгж ярьдаг. Гэхдээ тэгээ яг юм дээр очиж гацдаг. Томоохон төсөл, томоохон үйлдвэр барья гэхээр. Та одоо жишээний том үйлдвэр барья гэж төсөл боловсруулад одоо хөрөнгө оруулагч юм уу те бизнес эрхлэгч найзуудтайгаа нийлээд хийж үзье гэж явж үзсэн үү? Төрийн албан хаагч ч юм уу, дарга зэрэг ч юм уу, эрхэм төлтөг. За манай нэвтрүүлэгч ер нь бол ус төрчдөггүй. Харин тийм ээ. Бүтээгдэхүүний мэдээлэл бүхий хаяг шашигтай, авч явахад тохиромжтой савлгаатай. Үндэсний брэнд өд. Ер нь бүтээгдэхүүнүүдээ ингээд гаргаад үйлдвэрлэж эхлээд борлуулалтын дээр ер нь зовж ирсэн те борлуулах гэж толгоогоо хашлгаж ирсэн маркетинг дээр нь ажиллах гэж тийм үе байдгүй. Ер нь юу нэгцсэн байсан бэ? Миний яг бизнесийн хамгийн том асуудал болж байсан зүйл. Хамгийн том асуудал бол хөрөнгө оруулалт. Борлуулалт төр бол би нэг тийм ажиждгүү. Ягаад тэгэхээр Монгол улсын хэмжээнд 6500 орчим дэлгүүр байдгийг.
Тэндээс нь одоо манайх бол 3800-аар харьцаж байна. Би 3800 дэлгүүрийг бараг л байршлаар нь чэжээрээ мэднэ. Ягаад гэвэл би энэ салбарт 12 жил явчлаа. Фитафитд байхад асрах туршлага хөрөмтлүүлсэн. Pepsi Cola-г Монголд оруулж ирэхэд судалгааг нь бас хийжсэн бид нар. Бүх дэлгүүрийг гудамжаар нь судалж байсан. Тэгээд хамгийн бараг өөрөө хийгээл явж байсан. Тий, хамгийн гол юм нөгөө үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байгаа манай харилцагч нар. Тэгээд хэрэглэгч нар. Мэдээж бид нар алдаа гаргаж байгаа. Тэр үйлдвэрлэлээ дэмжих хандлага харин манайд сайн уу? Дэмжихгүй байл гэж шүүмжлээд. Гэхдээ одоо хүмүүс амар мэдрэмжтэй болцсон, боловсролтой болцсон байна. Өнөөдөр нөхөр очиротыг дэмжсэн дээ биш үхгүй. Энэ хүний чинь хард 200 хүн цалингаа авч байгаа шүү гэдэг хүмүүс ойлгоцсон байхгүй. Би энийгээ дэмжиж явахгүй бол та бүхэн хоёр тийшээ харж байгаа Монгол улс одоо эдийн засгийн ч юм уу хөгжлийг яаж харах юм? Монгол улсыг монгол хүн л авч явна үстэй. Болж байгаа үйлдвэрлэгч бид нар итгэлийг алдахгүй байх хэрэгтэй. Технологи банк сайжруулж явах хэрэгтэй, бараа бүтээгдэхүүнийг сайжруулж явах хэрэгтэй. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Сэлэн Кашмирийн захирал Хулан, Comedy Lab Club-ийн гүйцэтгэх захирал Д.Амартүвшин нар өрөвдөж ярилцлаа. COVID-19 коронавирусээс болоод бүх бизнесүүд ер нь хэцүүдж байна, тийм ээ, эдийн засаг хумигдж байна. Тэгээ энэ үед ер нь ямар одоо арга барил те бизнес удирдах арга барил менежментээ яаж өөрчилж гин магадгүй энэ ингээ хэвийн боллоо ч гэсэн цаашдаа бас ингээд бизнесээ удирдах арга барилчуд юм уу авч явах арга барил эсвэл бүтээгдэхүүн үйлчилгээндээ өөрчлөлт хөгжүүлэлт оруулж байгаа тийм өөрчлөлтүүд нь юу байна? За манай хувьд бол яг зүгээр яг өнөөдрийн байдлаар компани бол ажилтаа цомгохдохгүй байхын төлөө батцах гэж байна. Ямар бизнесийн салбарын одоо ялангуяа бид нар бол асар одоо маневр хийж ажиллахгүй болж байна. Яг манай компанийн хувьд болохоор бүх байгаа түүхийд ингээд 3 сарын хугацаанд бол татцсан байсан. Одоо дуусч байна. Яг тийм бүх үйлдвэрлэлийн салбар зөвхөн маск, малгай нэг удаа хэрэгсэлтэй яваад орчихлоо. Тэгэхээр энэ бол манай талд бол аюу тийм хүндрэлтэй бэрхшээл манай компанид тулчлаа. Тэгэхээр одоо цаашдаа яа гэж бодож байна? Ер нь энэ вирус дууссан ч гэсэн ер нь бизнесийнхаа маневрыг яаж хийхэр? Ер нь яг үннийг хэлэхэд бид нар Хятадын талын нөхдүүд, Таиланд, Тайван нөхдүүдтэй холбогдож байна. Тайл бол хүн зохицол авах өөр арга байхгүй. Тэгжээс бизнес авчвал. Зэн шалгаанд орно гэдэг шиг юм болж байна тийм. Харин тий. Ноолорынхан маань бол одоо бүр л хэцүү байна шүү дээ. Экспорт хийж чадахгүй. Экспорт хийж чадахгүй. Яг нөгөө ноолор үн өсөд одоо сар гарan яригдлаа шүү дээ. Одоо 100,000 төгрөг боллоо гэд. Тэгэхээр бид нар энэ ковидын үед ямар арга хэмжээ авахар шийдсэн гэхээр за угаасаа бич марк сарын хугацаанд л ноолор үн өсгөө ажиллаа гэж дуугарсан хүн. Тэгээд засгийн газар бол энэ дээр нэг дэмжлэг үзүүлэхгүй юм шиг байна гэдгийг нь хараад бид нэр түүхийн эдээс одоо ноолроос энэ жилд бол татгалцгаар шийдсэн. Энэ жил бид нэр түүхийн эдээ солиод одоо нөгөө 70 модны хүүнд оролцуулсан тэм полиэстер бүтээгдэхүүн одоо утсыг хятадаас оруулж ирээд тэгээ эндээ бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ буцаагаад хятад руу хил онгохоор гаргана гэсэн тэм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгэхээр энэ утас маань өөрөө би ноолор утсыг яг бэлтгэхэд дунджаар түрүү жил $160 хүрч исэн бол одоо энэ утсыг би худалдаж авахд $10 болж байгаа байхгүй. Гэхдээ энэ бүтээгдэхүүнийг яагаад би хийж яана гэхээр дэлхийд даяараа тийм одоо очиротоо хэлсэн одоо тэр саналтай нэг байна л да 7 тэрбум хүн амьдралынхаа төлөө ингээд зүтгэж जैन те тэгэл одоо санхүү одоо гэсэн чинь нэг л болохгүй. Очирот гэхээр юм залгуудыг нутсан дугаараар сайн байна уу очирот тугаа гэх яг тэр санаад ороод ингээд сууж байлаа шүү дээ. Өмнө хийж байгаагүй шал өөр бүтээгдэхүүн хийж хэлж байгаа гэсэн. Өөр бүтээгдэхүүн. Одоо энэ ноолор 100,000 хүрлээ гэхэд л биш шууд хятадын зах зээл дээр юу байна гэдгийг судалж үзээл. Тэгээ тийм бүтээгдэхүүнүүд л хийгээл яваад байна. Тэгэхээр харин энэ коронавирус хэдийгээр ингээ хямрал гэсэн бас нөгөө талдаа жижиг дунд үйлдвэрлэл ч юм уу те жижиг бизнесүүдэд ингээд хөрвөх боломж магадгүй одоо зах зээлийн өөр боломжийг хараад ахиж бас шинээр ремоделинг хийгээд те бизнес зах зээл дээр гарч ирэх ийм боломж ч гэж бас харж болохоор байгаа юм л да. Танай дээр яаж юм? Ерөнхийдөө бол бид нар ч одоо баг ингээд 3 сар одоо 4 дахь сар руугаа ингээд ороод сул зогсчлоо шүү дээ. Ерөнхийдөө бол ямар ч орлогогүй байгаа. Гэхдээ миний нөгөө яг анханасаа нэг барьсан бодлого бид нар бол айгүй тийм смарт байх хэвээр. Тийм ямар нэг тийм ингээд үйл хөдлөх хөрөнгө аваал тий бюрократ болоод ингээд хөрөнгө оруулалт хийгээл биш бидний гол онцлог нь бол бид нар ямар нэг бараа таваар үйлдвэрлэдэггүй яг ID-н дээр суурилж байгаа бизнес учраас ID гэдэг бол өөрөө смарт байх айгүй боломжтой.
хамгийн бага зардал. Ер нь бараг хөрөнгө оруулалт оруулахгүйгээр бид нар шууд ингээ бизнесээсээ ашиг аваадах боломжтой. Тэгэхээр би бол тэр зүг рүү явнаа гэд эхнээсээ ер нь бол би яг тийм бодлого барьсан байгаа. Одоо бид нар бол илүү онлайн руу орж байна тий. Бид нар одоо ингээд манайхныг одоо харж л байгаа тий. Илүү онлайн контентуудаа хийгээд за тэгээд энэтэй холбогдуулаад бас дахиад шинэ орлогууд орж ирж байна тий. Одоо бид нар сүүлд ингээд хэд хэдэн компаниудаар ивент тгүүлээл зөндөө олон контент хийлээ тий. Тэгээ баг бидний хувьд бол бас одоо яг шинэ зах зээл дээр одоо илүү контентын зах зээл рүү орох бас их боломж нэгдэж байна гэж бодож байна. Гэхдээ хэдийгээр хичнээн шинэ юм хийж байгаа ч гэсэн дэлхийд даяараа энэ зах зээл чинь ингээд хумигдж байна гэдэг бол ямар нэгэн байдлаар бидний амьдрал ахуйд нөлөөлнө үү, бизнес нөлөөлнө үү, тэрийг бол аягүй сайн ухамсарлах хэрэгтэй. Хоёрдугаарт ерөөсөө бизнесийнхний нэг аягүй том юмыг ойлгох хэрэгтэй. Түр биднэрт туслахгүй гэдгийг л ойлго. Хинч биднэрт туслахгүй, бид нар өөрөө өөрсдөндөө л туслана гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй ингээл намайг чи ингэж аваар тэгччаа гэд ер нь бол тэр одоо тус болгоно л ер нь бизнесийнхэнд гай болно шүү. Одоо ноолны салбар дээр ч гэсэн аягүй том үзэгдэж шүү дээ. Ер нь бизнесийнхэн маань нэг тийм сэтгэл зүй анханасаа үүсчдэг баг тий. Тэгээ яг энэтэй холбоотойгоор өөрөө үүсгээд өөртөө тийм сэтгэл зүй бэлтгэлсэн. Ингээд байгаа одоо жишээ Түрдээ найдалтгүй юу? Тэр яг одоогийн нөхцөл байдал бол ер нь аль ч бизнесийн салбарынханд нэг том сорилт байна. Өмнө нь та нарт одоо яг өнөөдрийн хүртэлх хугацаанд бизнес эрхэлж явж байхад ямар одоо нэг бүр ингээд энэ бизнесээс гарчмаар юм шиг тийм шантарч исэн үе тохиолдож исэн үү? Тэр үед яаж даван туулж исэн бэ? Тим кейсэдээ хуваалцаач. Манай өдгээд цаасыг анх бид нар Монголын зах зээл рүү нэвтрүүлж хахад дандаа одоо лангуун дээр ингээл харах чинь Монголын үндэсний үйлдвэрлэл жохон байдаг. Тэгэл үлдсэн 70-80% баг гадны брэндүүд байсан. Тэр чинь 2013 14 он юм шүү. Тэгээ бидний зах зээл рүү орж ирэхэд манай одоогийн том компаниуд за би компанийн нэрийг дурдаад яг импортоор оруулж иж компаниуд амар их шахаж ирсэн. Яаж юм нэхэр энд үйлдвэрлэл яваад бид нар юугаараа даваа байсан гэхээр стандарт хийцэн байсан. Хоёрдугаар үн хэмтхэн байсан. Тэгэхээр импортоор оруулж ирээ зараад болоод байсан хүмүүс айж эхэлсэн байхгүй. За энийг дээшээ гаргачих юм бол энэ зогсохгүй байна гэд. Тэгээ намайг ямар ч нэг эхний 5 сар бол нэлээд юу байдалд оруулсан. Гэхдээ миний урдны дуршлаг бас Pepsi Cola-г Монголд оруулж ирээл стафет 2-3 үйлдвэр босгоод энэ том зах зээлийг бас бүх харилцагч нараа мэддэг байсны хувьд бол багийнхантайгаа нийлээд гаргалгаа гарцсан олсон өддөр бол тоодын дээр бол намайг бүр дэндүү амар шахчихсан. Хоорондоо ярьж байгаа энэ том компаниуд хоорондоо ярьж байгаа. Памперсч бас нэлээд хэдэн компани оруулж ирдэг шүү дээ. Томоохон компаниуд ч оруулж ирдэг шүү. Манай Монголын урдаа байж байгаа бүхэл том компанид оруулж ирж байгаа. Тэд нар зохион байгуулалттайгаар харилцагчдэр одоо дэлгүүр эзэдгсэн шүү дээ. Тэд дээр очиж манай бараа бүтээгдэхүүн оруулахгүй тул хөвөө өсөж исэн. Урамшууллаа нэмж исэн. Дахиад нэг сарын дараа нэг нь сар реклама явуулахад нөгөөх нь үргэлжлүүл сар реклама явуул боож исэн. Нөгөө боомлж исэн. Ямар ч сан нэг жил 6 сар шахуу би тоодо гэдэг брендийг Монголын зах зээлдээ гаргаж ирэх гэж асар их хэмжээний тэмцэл хийсэн. Яг бизнесийн салбарт. Тэгээд тэмцлийн дунд бол ялсан. Өнөөдөр Монголын нийт зах зээлийн бараг 29-30 орчим хувь манай тоодо гэдэг хүүхдийн чиг хэрэгжилж байна. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байгаа хэрэглэгч нар, харилцагч нартаа би асар их баярлалаа гэж байнга хэлдэг. Боомлуулж исэн одоо ингээд ямар нэгэн бодлого орж иж хүнийг зохицуулах гэсэн. Одоо жишээ нь манай тоодыг л гарч ирж хахад анхных нөгөө шошгон гарч ирээл те. Тэгээ бид нар чи фейсбүүкээр ингээд явуулна шүү дээ. Тэгэл явуулж явах тэнд доор асар их троллууд орж ирдэг гэсэн. Энд чинь худаас орж ирж байгаа шүү дээ. Наа чи худлаа бугаанаар орж иж байхыг бид нар харсан те. Хужаагийн имийг савлж хужаад савлаад Монголд авчирж ирээ зарлаа. Энд чи үйлдвэр юм уу биш юм уу гэл айгүй хэцүү. Троллуудтай хүртэл дайрж ирсэн. Тэгээд цаг хугацаа үнэн гэдэг бол те ямар цаг хугацааг даваалгатай юм бэ? Манайхны хувьд болохоор одоо хувцасны загвар зохион бүтээлтэй хувьд болохоор бид нар яг хятад руу гарахад одоо жишээ нь би тэр хэллээ шүү дээ нэг хөвөн даваа 70 модны хөвөн давааг одоо пластартай холилуул тэр нэг хувцас хийлэхэд мэдээж утас нь хятадаас урж иж юмж хятад ч гэсэн тиймэрхүү одоо бүтээгдэхүүнүүд бол үйлдвэрлэж байгаа. Тэгэнгүүт манайх юугаараа өөр байх юм гэхээр нөгөө хятадууд made in China гэсэн юм амар дургу. Өөрсдөө айгүй дургу. Made in Mongolia бол амар дуртай. Хятад айгүй дуртай байдаг. Хувцсан дээр ч гэсэн одоо хоол хүнс бол ойлгомжтой төмс луунг бол Монголд үйлдвэрлэсэн одоо Монголын төмс луунг гэж шууд авчдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр made in Mongolia гэсэн бүтээгдэхүүн айгүй дуртай байдаг. Тэгэхээр би энэ хувцас одоо миний энэ хувцас чинь яг хийсэн манай загварын хувцахгүй. Тэгэхээр энийг би өөрөө хийхдээ зураг тий 70 модны холсон гэхдээ полиэстер нь нөгөө дахин боловсруулсан одоо савнаас би гаргаж авсан гэдэг. Тэгэнгүүт л хятадд бид нэр нэг яаж одоо зах зээлийн маркетинг хийн гэхээр Монголд үйлдвэрлэсэн
зураг авалтууд Монголд хийн. Тэгээд влог давхар хөтлөнө. Влог болохоор би өөр англи хэлний контенттэй доор нь хятадын сабтайтлтайгаар. Тэгээд WeChat, Taobao, Weibo гэдэг тэдний одоо юм сүлжээнүүд байдаг шүү дээ. Тэр өөр сурталчлаад явчихна гэсэн үг. Тэгээд 11 сарын 11-нд нэг хэмжээний нөгөө сейл болоод зардагддаг шүү дээ. Тэрэндээ л ерөөхдөө бэлдэж одоо юмнуудаа үйлдвэрлэж байгаа гэсэн үг л дээ. Тэр бид нар өмнө ноолуур гэж ингэж явж ирсэн бол манай тэр клиентууд энэ жил ямар ч одоо санхүүгийн боломжгүй болцгооцсон, худалдаа авах чадваргүй болцгооцсон. Тэгэнгүүтлээ би одоо эцсийн эрхлэгч рүү өөрөө орох шаардлага гарна. Гэхдээ хямдхан бүтээгдэхүүнээр орох шаардлага гарч байгаа байхгүй. Тэгэнгүүтлээ Made in Mongolia гэдэг нь өөрөө Made in Mongolia тэгвэл эхлээд буцаад бас брэнд болж байгаа юм байна. Хятадд ямар ч үлээсэн болохын үед болж чадна. Мэдээж ийм утас одоо жишээ нь полиэстер утас оруулж ирэхэд Монгол улсад 15.5% татвар төлнө шүү дээ. Гэхдээ тэрийг нөгөө төр гормоор оруулаад ирэх юм бол Монгол улсад төлж байгаа тэр татвараа бид нар буцаагаад авах боломжтой байдаг. Яг нөгөө оруулж ирээд яг тэр хэмжээгээр буцаагаад экспорт нь гаргах юм бол төр гормын байршуулсан татвараа буцаан авах боломжтой байдаг. Хятадд бол мэдээж татвар бол байгаа. Гэхдээ бид нар тэгэл татврын төлөөл гаргасан ч гэсэн энэ одоо бүтээгдэхүүн чинь нэг бидний 40% ашиг нэмээд $40 гарч байгаа юм дээр тэгэл $50 гаргаал 55-аар зархад явах үү. За, нөө яг бизнесээс гарчмаар шантарч байсан үе байсан уу? Байсан. Яаж даван туулж вэ? Би чинь анх 15 онд салбар руу ороод орохдоо би чинь хөрөнгө оруулалтын чиглэлээр сурч мэргэжсэн байхгүй. Ямар ч яг сүлжгийн технологиг сайн мэдгүй. Тэгвэл оронгуутлаа зүгээр нөгөө яг өөртөө таалагдсан юмнуудаа би ингээл үйлдвэрлэл хийдэг гэсэн. Тэгэнгүүт л нөгөө улаан, ногоон, шар, чирнэл ягаа нөгөө амар өнгөтэй нөгөө тухайн л одоо миний фокус байсан байгаа байхгүй. Тимнуудаар хийгээл загваруудаа хийгээд ерөөс нэг л болж өгөөгүй. Тэгээд яг манай загвар ерөөхдөө сайжирсан тэр шалтгаан гэх юм бол бид нэр 4 жилийн хугацаанд бусдын одоо бусад брэндүүдийн юмнуудыг хийж ерөөхдөө ноу хау цуглуулж ерөөхдөө айгуу сайн хэмжээнд хүрсэн. Гэтэ тэр хэмжээнд хүрэхлээр бид нар маш олон удаа үзэсгэлэнд оролцсон. Тэгээд үзэсгэлэнгүүдэд оролцож бид нар нөгөө хит хитэн Zegnaгийн дизайнертай танилцаад тэр Монголд ирээд биднэрт яг нөгөө им 5-6 самплууд хийж чадах маш их хэмжээний зааж өгсөн. Дараад нэг Америкийн нэг Jessica Simpson, Kim Kardashian-ы загваруудыг хийдэг гэсэн нэг дизайнер хурж ирээд биднэртээ бас тулж ажиллаад өөрийнхөө коллекц одоо хүртэл хийдэг л дээ. Хийж явах явцдаа биднэрт маш их хэмжээний юм зааж сургасан. Тэрний үндсэн дээр Сэлэн Кашмирыг брэнд нь түрүүжилээс гарч ирсэн байхгүй. Яг тэр ноу хав цуглуулсан үүднээс. Гэтэ тэрнээс өмнө болохоор тийм нөгөө бас бөөний худалдаа авахчдаа сайн олж чадахгүй одоо ашиггүй ажилласан үеуд байсан. Тэгээ бид нэр ямар сандаа бүр үйлдвэрүүдэд ноолууруудаа тоног төхөөрөмжүүдэд зарна гэсэн хүртэл албан бичгүүдийг тарааж хүчсэн үе байдаг байхгүй. Тэг яг зархын даван дээр боллоо гэдэг. Ер нь тийм нөгөө дизайнерууд нь хурж ирээд юм зааж өнгөдлөө за ерхэд юм суруус сурах юм байна гэж бодсон бодлоо боллоо гэдэг. Нөгөөдөл нь яг худалдаж авъя гэхдээ болчихлоо гэдэг. Тийм тэгээ загвараасаа болж исэн юм байна л да тий. Загвар ерхэд ноу хав амар чухал. Одоо манай брендийн бусдаас ялгах чадвар гэх юм бол загвар нь айгүй хүндрэлтэй байдаг. Жишээ нь энгийн цамцыг нэг ойдол чи 14 ширхгийг өдөрт ойдог байлаа гэхэд манай загварыг нэг ойдол чи 1-2 одоо өдөрт нэг загварыг л ойлоо. Хаяа нэг загварыг 2 өдөрт ойдог байхгүй. Тэгэхээр тэрүүгээр бид нар жоохон ингээд одоо гэтээ энэ бол амархан загвар л та. Энэс илүү одоо 23 детальтай тийм загварууд аягүй хийдэг байхгүй бид нар. Тэгэхээр тэрүүгээр бид нар одоо бусад том үйлдвэрүүдээс ялгарна л гэсэн үг л дээ. Ялгарлаа тэгвэл тэгээд бас баггүй үн хугацаа бий болгож иж ялгарлаад тогтоосон юм байна тий. Брендийнхаа ялгарлыг. За та хэд мөн? Биднэрт ч одоо нэг тийм айхтар юм гараагүй. Амрын хувьд өөр ажил хийдэг үлээ. Би чи ерөнхийдөө жоохон юу штэ нэг жоохон онл янз бүрийн юмнууд сонирхдаг. Нэг төрийн бас байгууллага байгаа. Тэгээ тэрийг явуулж, тэгээ comedy lab явуулж нэг ийм л хоёр юм баг штэ. Тэгээ төрийн бас байгууллагынхаа ажлыг хийгээд хажуугаар нь comedy lab-ийнхаа ажлыг хийдэг. Тийм л байгаа. Яг хөө сүүлд гэвэл манайх чи нэг 2 салж молол тэр үед л жоохон хэцүү байсан. Тэгээ нөгөө байр байхгүй энэ тентгийн баарнуудаар яваал тэгэл тийчээж нөгөө ойлгодогч хүн байна, ойлгодогч хүн байна тий. Тэгээ нөгөө ингээд энэ тент тоглоод нөгөө тогтсон газаргүй болохоор хүмүүс ирхэн ч гэсэн ингээд цөөрөөл тий. Тэгээ нөгөө ингээд нэг юм тогтцсон газаргүй байна гэж аягүй хэцүү мөлий. Тэгээ харин өнгөрсөн 6 сараас өөрийн гэсэн газартаа болоод гой том хаяг маяга тавиад тий. Тэгээ бүр байшингийн орой дээр тоглолдог болоод тий. Тэгээ сүүлд бол бүр ингээ хүн багтгаа болоод бүр 7 хоногийн 5 өдөр бүр хүн багтгаа болоод бидний хувьд бүр амар бас асуудал болсон. Тэр нөгөө хүнгүй байх асуудал юм бэлээ. Бас хүн их ирээд тахлаар бас аюулгүй асуудал болдог. Яана гэж би чинь бүр сүүлдээ санаа зовоод бүр харин тий. Харин хүн их байхлаар нэр бас хэцүү юм бэлээ бас.
Таач одоо хідүүлээ лээ. Бид нар ч одоо яг 7 одоо бол 9 үлээ болсон. Тэгээ 9 үнэ чи базаад тэгээд одоо нийгмийн даатгал төлөө, цалингийн төлөөд явуулсан. Ерөнхийдөө бид нар чинь бүгд хувьцаа эзэмшигчтэй байхгүй юу? Тэгэхээр яг хувьцаа эзэмшигчд ингээл жилийн эцэстээ бүгдээрээ сайхан ногдлоо шиг аваагаа л авчиж байгаа. Тэгээ манайхаас бол яг бид бас ерөнхийдөө би бол ийм одоо зарчим ярьж байгаа. Ингээл ажилчин аваал тий. Ингээл нийгмийн даатгал төлөв ингээл хүмүүс айгүй тэгэх нь айгүй зүг гэж ярьдаг. Би бол тэрийг жоох эсэргүүцтэй. Зүгээр компаниуд мөнгөний төлөө санхүүгийн ажлыг хийлээ. Санхүүгийн компаниуд зөндөөхөд тэр хүмүүст илүү аутсорсинг маягаар ажиллавал би ерөнхийдөө бол миний барьж байгаа түрүүнээс хойш хэлээд айгүй смарт мобайлны байх хэрэгтэй. Бид нар ID хийдэг. Би одоо ямар нэг байдлаар ингээ нэг юм суур машин тавьчаал юм хийгээд шаардлага байхгүй надад. Тэгэхээр маш смарт байх хэрэгтэй. Тэгээд миний зүгээр ирээдүйд харж байгаа юм уу гэхээр энэ бол зүгээр юм платформ л болох хэрэгтэй. Яванда харин гадагшаа одоо өвөр Монголын зах зээл байна те. Яг хамгийн бид нар бол гадагшаа одоо зах зээл рүү явах тийм мэдгүй одоогор бол байхгүй байна. Яг бид нар бол ингээ гадагшаага бол яваад тоглодог. Ер нь бол ингээл бас нэг ийм ажиглагдаад байдаг. Манай бизнесмэнүүд ингээл айгүй их тийм гадагшаага гарах тухай их ярьдаг байхгүй. Би бол зүгээр эхлээд дотоодын зах зээл дээр гадны брэндүүдтэй эхлээд өрсөлддөг байж гадагшаага гарах тухай ярих болохоос биш дотооддоо ингээд гадны брэндүүдэд алуулаад идэг мөртлөө гадагшаа гараад бүр л алуулна шүү дээ. Тэгэхээр эхлээд дотоодынхаа зах зээл дээр өрсөлдөөд ингээд юм сайн хийх ёстой болов гэж боддог шүү. Тэгээд ерөнхийдөө нэг тийм дотоодын зах зээл одоо манайх чи 3 сая хүн амтай тэгээд нэг юм өвөрмөц одоо бас их зан төлөвтэй хэрэглэгчтэй шүү дээ. Амархан уйддаг. Тэгээ ханвал яах вэ? Зах зээл нь ханчвал мэдхгүй одоо зах зээл нь та нар байнгын шинэлэг байна л гэсэн үг. Тий. Ерөнхийдөө энэ одоо жишээлбэл комеди чи ингээд одоо манайх ингээд байнга хүмүүс нь шинжлэгдэж байна те 7 хоног болгон ингээд шин залуучууд ирээл open mic-д орж байна те нэг удаадаа 20 залуучууд орж байна. Тэнцэнээс чи ядаж 3 нь одоо бид нар 6 сар open mic-ийг болоод 2-2 шинэ комедиантай болсон. Цаана дахиад 4-5 залуучууд хүлээгээ байж байгаа хөөхгүй. Ерөнхийдөө манайхны салбар болохоор нөгөө үйлдвэрлэлийн төгрөгөөрөө экспорт гаргана гэдэг чинь орлого нь доллараар орохоор тэрүүгээр аягүй их давуу тал гэж боддог. Тэгэхээр нөгөө бид нар нөгөө дотооддоо үйлдвэрлээ дотооддоо байна зарна гэдэг чинь төрөгдөг л зурлалтна. Гэтэл төгрөгийг одоо харах юм бол бараг л 2788 гэдэг чинь бараг л 3000 руу төхөд байгаа байхгүй. Тэгэхээр ханшийн хувьд жоохон буураад байгаа болохоор экспорт нь гаргасан нь бол миний хувьд зөв гэж одоо хараад байгаа. Доллар орлоо. Бид нар чи ингээд одоо өнгөрсөн жил бол бид нар чи бараг 5-6 тоглолт гадаадд хэлнэ шүү дээ. Бид нар чи одоо Солонгос тоглолоо, Японд тоглолоо, тийм ингээд аюулгүй олон газрууд Европ ингээд бүгднгээр тоглож байна. Гэхдээ яг Монгол хүмүүстэй л тоглож байна л доо. Англи хэл дээр гэх юм бол тэртээ түргэн англи хэл дээр хийдэг аюулгүй том комедианууд байгаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч ТНГРИ банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ирмакс Монголиа. Таны түүхийг судлаад үзэхээр бүр хүчит шонхор зах дээр туслах ажилнаас ажлын гаргаа эхэлчихсэн байлаа шүү. Тэдгээр ангиас байлээ. Би бол сонгон найрахын дүргийн ирээдүйн зохицолыг сурж ингээд төгсөөд 8 дугаар ангиа төгсөөд тэгээд манай амьдрал айгүй хэцүү болсон. Яасан гэхээр манай ээж тухай ч нөгөө ингээд урагшааш 8 хийдэг те ийм бизнес хийдэг гэсэн. Би ч бас дагаал явдаг гэсэн. Тэгээд овоо хэдэн цаас бас босгосон. Тэгээд тэрийг ноолуурын зах зээл рүү орё гэж шийдсэн юм шиг байгаа. Би ч тухайн үед чинь жоохон хөвт байсан. Тэгээд манай ээж бол 2 кантинаар ноолуур авсан байгаа бүх мөнгөөрөө. Тэгээ 2 кантинаар ноолуур авчиад баг худалдахаас нь 2 хоногийн өмнө амар их бороо ороод тэгээд тэр нэг хийсэн байсан кантинаар биш бетон гаражууд байдаг шүү дээ. Тийм хийсэн байсан. Тэгээд бороо ороод нөгөө ноолуур чинь шатцсан. Тэгээд тухайн үед манай ээж мөн зээлмэл бүх юмаа ингээл аваад бүх юмаа зориулсан байсан. Тэгээд манай амьдрал нэг өдрийн дотор л ерөөсө 100% нөгөөд шаарсан.
Тэгэл хүн болго ирээл хаалга төгшөөл үр зөөлөө нэхэл те айгүй хэцүү юм. 10 жил байсан юм байна шүү дээ. Би 10 жил 8 дугаар ангид төгсөж. Тэгээ манай ээж бүх юма зарсан. Байр, машин, эмиг бүгж өөртөө бүх юма зараад бид нар зурагт руу нүүсэн. Зурагтаа ташаа байшин дөрөслөө гарч ирсэн. Тэгэхэд би ажил хийх болохгүй юм байна гэдэл дотроо шийдсэн. Тэгээ би 8 төгсөөд Монгол фермерээр коллежд сурсан шүү дээ. Тэгээд нэгдүгээр курстэй явж байгаад өвлийн амралтаар ажил хийгээд ээжийг харахаар ингээд үр зүрх ингээд өмөрн гэдэг шиг юм болж байгаа шүү дээ. Тэгээд өчиг шонхор захихандаа би бас аяг баярлдаг. Намайг бас жоох хөөгтэйг очиж жоох 16 хүрсэн байсан л да. За яг туслах ажилтнаар ажиллагээд толгой цувдайны тасаг дээр намайг туслах ажилтнаар тавьчихсан. Тэгээд тэндээс би бол бас амьдралын үнэн худлаа хүнийг хүлэгддэг, тэг хүнд ад жаргал бэлгэлдэг бүх юмыг зах дээрээс ойлгосон. Уусаа ер нь зах дээр очихоор л нэг яг амьдрал харагддаг шүү дээ. Айгуу тийм ерөөсөө л яг амьдрал шүү дээ. Тэнд одоо ингээл өглөөдөө чинь зах чинь 5 цагаас 4:30 сонгоод шүү. Тэгэхэд л өдөөнийхөө 60-тай ингээл чиргүүлтэй махтагаа ирдэг. Тэнд тонн 500 кг махыг тэ тонн 300 гээд авч байгаа хүнийг харлаа. Тэгээ манай ченж нэрийг ч би шатж байгааг харсан. Тэгээд яг үнэн худлаа зөв буруу бүх юмыг л тэндээс харсан. Тэгээд хамгийн миний зүрх сэтгэлд үлдсэн юм юу гэдэг гэхээр туйлын үнэг би бас мэдчихсэн. Мэдэрсэн тэр зах дээрээс. Ягаад тэгэхээр би толгой цувдайны тасаг дээр тэгэл туслах ажилтаа хэрэг юу гэхээр тэр байцаагчийн туслахын паднус ширээ сандал наашин чаашин болгоно. Одоо толгой цувдайны тасагч нэг юм 80 см юутай паднустай тэгээд нөө цувдаагаа оруулж ирнэ. Юунаас авна штэ. Өдөөнийхөө толгой цувдааг нь авна. Тэрийг англиа зарна, толгоогоо хуухал зарна те. Одоо нэг юм англин гэдэг юу гэдэг штэ. Бөөр илэг сэмж ингээд тавьчихсан. Одоо набор гэдэг юм да. Тийм ингээд зардаг. Тэгээд тэрэнд нь туслана, заалгын цэвэрлэн те хүмүүстэй бас шаардлага тавина. Ингээл тийм л ажил. Ер нь туслах нь байцаагчийн хийх гэсэн бүх юмыг хийдэг тийм ажил хийжсэн л та. Тэгээд тэрэн дээр бол за би нэрийг хэлээд явах те нэг ихч байсан. Тэгээд тухайн үед тэр ихч маань нэг юм 5 толгой хугалцсан. Тухайн өдөр зарж ирсэн. Тэгээд би тэр их жоох байцаагч болсон байсан. Би 3 жил яг туслах ажилтаа хийгээд 4 дахь жилдээ сургуулийн ичний болгоод тэгээд яг бүтэн цагаар ажилласан. Тэгээ намайг тэр үед ажиллаад чи яг 3 жил ингээд тууштай ажилласан юм чи байцаагчаар ажилласан. Тэгээ байцаагчаар ажиллаад эхэлж байхдаа айгуу тийм шинэ ажилтан болохоор айгуу тийм ирэмгий, зоригтой тий ингээд нөө байцаагч болсон юм чинь байцаагч нэ дотроо хураамж авдаг. Тэгээ хураамж авахгүй хүн болгоныг загиндаг тийм байсан. Тэгэхэд манай толгой цувдайнд нэг ихч толгой хугал зардаг байсан. Тэгээ тухайн өдөр тэр ихч маань 5 толгой хугалаад нэг тавьсан байж байгаа. Тэгээ би дотроо төл хураамж өг гэл айгуу залуу юм болохоор өнгөрөөл тэ байцаагч болсон. Тэгсэн нөгөө ихч надад бол над өнөөдөр ямар ч дотор мөнгө алгаа тий манай хүүхэд би нэлэх хүүхэдтэй. Тэгээ манай хүүхэд яг ингээ ганцаараа ингээ гэртээ байгаа. Би энэ 5 толгойгоо зарчаад хүүхэдтэй сүү аваад очих гэсэн юм аа. Миний өхний сүү ингээ байхгүй болчиход байна гэдэг. Тэгсэндээ би итгээгүй. Одоо бит хутлаа гэдэг та тийм байгаад урдан мөнгө амар загнаал айгуу бас залуу хүүхдээ юу ч мэдэхгүй ш. Тэгээ сүүлдээ тэгээ дайраадах нь тэгвэл очиж үзье. Тэгсэн чинь тгийгээ бит хоёр дэше явсан. Тэгээ дэнжимхэн зах чинь 70 давхрын юутай чимээгүй газартаа орхон байдаг шүү дээ. Тэгээ яваад утсан тухайн үед чинь тийм чимээгүй газар ч одооных шиг юм гоо хашаа машаатай ч байгааг. Айгүй ил хууль дэлцүүл байсан шүү дээ. Тэгсэн яг яваад очсон яг 70 давхрын зэрэгэлтэй нэг одоо баг амбар гэх юм одоо тийм юм дотор хүүхднээс. Тэгээд би тэрэн дээр бол тэрийг хараад ингээд нүдэрээ биш яг зүрхээрээ уйлж ирсэн. Би юу ичвдэл гэж бодсон. Тэгээд юу ч хэлэх үггүй болоод яг тэр мэлх хүүхдийг харахаар ч амар юу байхгүй. Уул нь бол гяс зарчаал нэг сүний мөнгөтэй олчвол хүн буцах гэж шүү дээ. Тэг айгүй их тийм сүн дурсамж надад байдیں۔ Тэгээд тэрнээс хойш би тэр өдөртөө ямарчсан тэр хураамж аваагүй. Тэгээд 4-5 хоног ихч маань юм зарж лээсэн. Би өдрийнхөө ямиг авч ирсэн. Тэгээд 5 хоногийн дараа өлөө 6 хоногийн дараа надад ирээд 3000 төгрөг өгчээсэн. Тэгээд би яагаад надад 3000 төгрөг өгч байгаа юм гэдгсэн чинь би 5 хоногийн өмнө яагаад нэг өдрийн хураамжаа төлөөгүй шүү дээ. Тэгээд өнөөдөр би 20 хэдэн толгой зарчлаа гэд нөхөд өгч ийг өгсөн. Тэгээд би яг тэр үед үнэн гэж юм байт юм байна даа л гэж бодсон. Яг ингээд хүүхдийнхаа эмэгтэй хүн гэдэг чи ямар агуу юм бэ гэдгийг ойлгосон. Хүүхдийнхаа төлөө, амьдралынхаа төлөө те бүх юмаа зориулж тэр хүн зүтгэжсэн. Тэгээд бүр яг үнэн гэдэг юм бол ингээд зүрх сэтгэлээс мэдэрсэн. Тэгэхээр ер нь багасаа л бас ингээд хар зах дээр ажиллаад амьдралын хар бурыг үздсэн юм байна те. Тэгээд тэр нь магадгүй одоо нэг юм хүний хувь хүний харилцаа, ажил бүтээх, хандлага, харилцаа, сэргэлэн байдалд
нөлөөлдөг штэ. Ер нь нэг бизнес амжилттай явахад үүсгэн байгуулагчийн ур чадвар зайлшгүй нөлөөлдөг. Тэр дундаа ер нь яг ямар чадвар чухал гэж боддог вэ? Манай ээж надад сэгсэгдэг байсан. Миний амьдралын хамгийн гол бас мөрдлөг үнтэй сайхан харилцагтай. Харилцаа бол нийгмийн хамгийн том эдис. Хамгийн сайн хүнтэй харилцах хүнд бит юм уу сан. Гой хизээч одоо юу гэдэг та айгүй ууртай байлаа гэд би тантай дараал өө сайн байна уу болроо та өнөөдөр гэлээ. Би айгуугаа инээгээл тантай юм ярих. Та ингээд ууртай байсан чинь ингээд нэг арай нэг тайвшрал гоё болдог ш. Тэгэхээр ерөөсөө л үнтэй л гоё харилцсан. Үнтэй гоё харилцах юм бол таны ажил бүх юм цаашаа. Хамгийн энгийн кейс бол тэр. Бити хүн муу сан, хар буруу сан. Тэр хүн болохгүй бол танд өнөөдөр үгүй гэж хэлсэн байж таа ш. Тэр хүнд өөрийгөө тавиад тэр хүнээс бодох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өөртөө нэг юм харуулсалгүй үлднэстэй хүн. Тэгээд аюулсаа хүмүүсээс уучлал сурах хэрэгтэй. Уучлаарай гэж хэлэх бол аюу гайхамшигтай. Би бол уучлаарай гэдэг үг инээс чармалдаг. Яг тэр хүнийг аюулсаагаа уучлалчаар ядаж өөрт амар байдаг. Бизнесийг нь харахаар одоо 7 жилийн хугацаанд 7 тий 6-аас 7 жилийн хугацаанд 5 үйлдвэр босгогдсон, группийнхаа хэмжээнд 800 гаруй ажилтнтай гээд маш богино хугацаанд ер нь амжилттай ажилласан байна л да. Тэгээ их л шаргуу ажилвөө эсвэл одоо тусалж дэмжих, хөрөнгө оруулалт хийх одоо нэг хөрөнгө оруулалт нь байгаад байвал ингээ бизнесийг яаж ч томруулж болдог шүү дээ. Тийм хөрөнгө оруулалт нь байсан уу? Үгүй шүү дээ. Манайх ч яг эхнийхэн төслөөр явал тэгэл жижиг дундын нэг зээл аваад өдөө өргөтгөлийг хийгээл дараа нь манай тоод хийгээд өгтөн чих чинь бас жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээл ингээд дандаа л ер нь бол айгүй шургуул ажилласан. Манай багийнхан хүчтэй байсан. Би эзэж ганцаараа нэг хийж чадахгүй. Би өөртөө надтай өнөөдөр хүртэл цуг явж байгаа манай борлуулалт эрхэлсэн захирал, үйлдвэрлэлийн захирлууд дарга нар тэ бүх хамт олондоо бол асар их баярлж явдаг. Энэ хүмүүс байхгүйсэн бол өнөөдөр Ганбатын Очирбат гэдэг хүн байхгүй байхгүй. Бид нар нийлж нэгдчихэж нэг компанийг үүсгэж тэ одоо өнөөдрийн зэрэгт хүрлээ шүү дээ. Компани гэдэг бол ерөөсөө яг л хүн байхгүй. За би та гурваас та хоёроос эхлээд асууч. Танаас дараа нь асууя. Манайд ч сая ингээл ардчсан ном 100 сая төгрөг өгсөн өгж нэр дэвшихээр боллоо. Нэр дэвших эрхээ авлаа, баталгаажууллаа гэсэн лист гарлаа шүү дээ. Тэгээ тэн дотор байгаа хүмүүс бол янз бүрээр л шүүмжилж байна л да. Та хоёрт 100 сая төгрөг нь байгаад эсвэл өгье гэвэл улс төрд нэр дэвших үү? Яагаад дэвшихгүй? Нэгдүгürt яагаад би 100 сая төгрөг өгөх ёстой юм? Би зүгээр өөрөө юу яагаад гараад нэр дэвшчихэд бол би хангалттай зүгээр юунд хотмотод бол зүгээр гараал юм. Ямар ч асуудалгүй. Тэ? Нэр тийм 100 сая тий. Тэгэхээр би заавал яагаад 100 сая өгөх вэ? Тэгээ хоёрдугаарт улс төр ийм амар үнэтэй болж байна гэдэг чинь өөрөө айгүй муу тохиохгүй. Энэ бол өөрөө корруптд болцсон байна л гэсэн үг. Улс төрлөө орно гэдэг өдийн хэмжээний коррупшн давтцсан ялзарсан байна л гэсэн үг шүү дээ. Ер нь бол манай аав, ээж, нөхөр гурав өөр намд харьяалагддаг байхгүй юу? Өөр нам. Намын гишүүнтэй үү? Тий, тэгэн хөтөл чинь одоо нөгөө оройн хоолн дээр оюутлага ч юм уу тийм их хүмүүс яг ингэж гал авалцдаг байхгүй юу? Тэгэхээр би яагаад улс төрд орохгүй гэхээр би угаасаа тэр ийм яриан донд байсараа залхсан хүн. Одоо ингээд миний энэ сэдв манай одоо энэ аав ээж нөхөр гурийн нэг нь бол амар эмзэглүүлсэн байдгийг. Тэгэхээр улс төрд би хизээж орохгүй. За хизээж орохгүй л гэж байна. Орхоо өөрөө орчноо л гэж байна те. За таны хувьд. За оруулт юу хийх? Тий. Миний хувьд бол яг зүгээр яг л адилхан. Манай хоёр хүнтэй те би ойлонтой адилхан байна. Би угаасаа бас улс төр хүмүүс нэг орохгүй гэж байгаа. Үгүй дэмжидэггүй байлаа. Авахгүй байлаа. 17 хүртэл. Ягаад тэгэхээр энэ хоёрын үеийг бол би даваа гарцсан юм шиг байна. Би яг л өөрт надад тийм сорилт тулгарсан байхгүй. Яа хэрэггүй дээ надад одоо ингээд 7-8 компани тэгэл өчнөө үйлдвэр эдэн зүүн ажилтан те ихтер хүүхэд сайхан байна. Үнээс жилүү машин унтчлаа тэгээд амьдрал сайхан л эсвэл өлийн шал тийм юм уу гэ би бодчихсон. Тэгээ бодоод нэгээрээ бас ингээд ажил төрлөө хийгээл явж байна. Зүгээр яг өнөөдөр улс төрт бол ялангуяа та бол орох хэвээр. Та хоёрын наад хэлэх гээд байгаа үзэл санаа өнөөдөр яг түрүүнд IT гэж наадах дэлгэрүүлээд хэдүүл бас үндэс рүү орох хэвээр баг те. Ягаад ноолрын салбарын те. Ягаад буруу шийдвэр гаргаад байгаа. Бид нар дуурах хэвээр болохоор улс төр гэдэг юм байгаа байхгүй. Ягаад тэр залуучууд өнөөдөр энэ хүмүүс дэлхийн зах зээл рүү гарч чадсан шүү дээ.
Амраа гэхэд хэдэн оронгоор явчиход бид нар чинь ингээл дор ажлыг 5-10 оронгоор явцсан хүмүүс те юмаа мэдчихсэн ер нь цаашаа яаж явах хэрэгтэй гэдгийг нэг нийгмийн чирж явах нь залуучууд нь хоошоо суугаад байгаа юм гэж би өөр төрөд хүлдээсэн баг. Тэгээ үнэхээр хоошоо суугаад юм уу? Тэгж би бол зүгээр харж байгаа байхгүй. Би тэгж хараад орж ирээсээ гэдгийг би бол олон залуучууд хэлмээр байна. Яаж юм гэхээр эн чинь үнэхээр болохгүй нэ. Одоо ингэж болохгүй байна гэд яриад суух биш. Үйлдэлээрээ үзүүлээд орж ирээд манлайлаад дунд нь ороод за манай салбар бол яг ингэж явах юм аа. Өнөөдөр яхаараа бид нэр 30% цахилгаанаа гаднаас авах хэрэгтэй. Тэр оюутлогыг хэллээ шүү дээ. Оюутлогоо жил болгон $260 сая Монголын засгийн газраас авч байгаа. Цахилгааныхын төлбөрт 2 жилийн төлбөр нь $520 сая. 700 мегаваттын нэг цахилгаан станцыг $500 сая хийх боломж байна. Ягаад тэгэхээр үндсэн түүхий таана байгаа юм бэ? Бидэрт нөгөө бор нүүрсэн байж тээ. Ингээ хараад бүр заримдаа ингээд бачимдаад өөрөө угаасаа ингээд таньцуу шамлаад хийгээд 5 үйлдвэр босгочлаа. Мэдээд байгаа юм хийж чадахгүй гэж тэнэгэл баг. Тийм шүү дээ. Би бол ингэж бодож байгаа. Яг бүх хүн одоо улс төрийн эрх мэдэлд очих шаардлагагүй. Зарим хүмүүс нь бас хүмүүсийг гэгэрүүлж явах хэрэгтэй баг тий. Ямар улс төр ямар иргэд вэ? Яг л тийм төр зэсэг байдаг гэдэг үг нь би бол итгэдэг яг үнэндээ. Тэгэхээр хамгийн чухал ажил нь иргэдийг ойлгуулах, ухааруулах, гэгэрүүлэх ажил чинь нэгдүгürt хамгийн хэцүү ажил юм байна. Тэгээ урт хугацааны ажил юм байна. Хамгийн их толгой шаарддаг ажил юм. Би бол илүү тэр салбар руу явъя л гэж бодож байна. За таныг харин улс төрд орох жагийг сонссон харагдаад байгаа. Тэгээ одоо ингээд залуу хүн бизнестэй 7 жилийн хугацаанд бас маш том группийг бас 5 үйлдвэр томоохон группийг бүтээн байгуулсан байна, босгож ирсэн байна. Тэгээ өшөө бас бизнесийн орон зайд ажиллах орон зай байгаа юм шүү. Яагаад заавал улс төрд орох гэдэг юм бэ? Ерөнхийдөө улс төрт орох ёстой бах л та. Ягаад тэгэхээр нөгөө биецад гэрээцсад төрөөц гэдэг шиг өнөөдөр би зүгээр яг ингээд хувийнхаа тэ зөвхөн өөрийнхөө амьдралыг бодоод явах юм бол гадаад дотоод ч амьдрах өрн бололцоо байна. Гадны орнд компани байгуулад явчих боломж бололцоо байна. Тэгээ бид нар ингээд залуучууд нь яваад байхаар энэ улс чинь юу чааш яах юм бэ гэдгийг би өөрөөсөө асуусан. Чиний үе ирсэн юм уу, ирээгүй юм те өөрийнхөө их ашигын ирэмбэ тавьж чадах юм уу, чадахгүй юм. Одоо ингээд бизнесийн улс төрлөө орно гэхээр хүн болгол ингээд юу гэдэг энэ одоо бизнесээ томруулна те энэ л одоо бизнес нь өөртөө баг тендер мендер зөгтөг ч юм уу те янз бүрийн юм авдаг ч юм ийм байдлаар харддаг шүү дээ. Тэгэхээр энийг бид нар одоо жоохон хүүсгэнээр байгаа. Яг тэгэхээр бид нар өнөөдөр өөрийгөө болцсон гэд энэ салбараас холтын энэ муухай хил амтай те айгүй хэцүү салбар малбар гэж бодхоос илүүтэй та өөрөө болцсон бол бусдад боломж олгоол гэдэг үднэс л орох хэрэгтэй. Өнөөдөр би олон жишээнүүдийг мэднэ. Олон дарга нарын ширээний ард олон төслүүд зүгээр ингээд цаас болоод хэвтэж байгаа тохиолдлыг бол би мэднэ. Хамгийн сүүлийн жишээ хэд миний 2 төсөл одоо ингээд ажил амжилттай явж байна. Ингээл хэрэгжил байсан л төсөл байгаа зү. Тэгэд энэ 2 ийм зузаан төсөл явж байгаа. Зүгээр л нэг даргын шүүгэний мухарт одоо ингээд цаас бол хэвтэж байгаа. Хамгийн аимшигтай. Яг тэрнтэй адилхан надтай адилхан олон залуучууд байгаа. Тэгээ би энийг бол мэдсээр үжиж дугуун өнгөржүүлж чадахгүй. Амьдралаараа туулсан болохоор. Тэгэхээр олон залуучууд боломж олох хэрэгтэй. Тэгээд тэгэл төрд орж байгаа, улс төрд орох байгаа бүх хүн л гоё юм ярьж орж ирдэг шүү дээ. Тэгээ ороод яалтчгүй нөө системд нь ороод баригдчихдаг, хөдөлж чаддаггүй. Тэр системийг юу яаж өөрчлөх вэ? Хамгийн энгийн жишээ 2018 онд одоо Содон зөндөө Эрдэнэ гэж ардсан намын дарга хүн байна шүү дээ. 18 онд улсын их хурлын гишүүдийг эргүүлэн татах хуулийн төслийг санаачилсан. Үнэнхээр мундаг тэг яг юм хийх гэсэн хүн бол энэ төслийг дэмжих ёстой байсан. Улсын их хурлын гишүүд яагаараа 4 жил бүрийн хэрэгтэй байх ёстой. Тийм үст эргүүлэн татдаг байх ёстой байхгүй. Та ажиллаа хийхгүй, хуулийн төсөл боловсруулахгүй, тэг нэг шин санаачлаг гаргахгүй, тойрогтойч ажиллахгүй бол тэр хүнийг жилийн дараадсан 6 сарын дараадсан эргүүлэн татдаг байх ёстой. Тийм болохоор яаж л их хурлын гишүүнийг хариуцлага тооцдог байх ёстой. Эргүүлэн татах ёстой, хариуцлага тооцдог байх ёстой. Өглөө хөвчлэн тэгэл 7 өнгөрөөл өсдөг шүү дээ. Орой бол ерөнхийдөө нэг 11 гэл өдөр тутмынхаа ажлыг бол ямар ч өглөө босоод тэг бичдэг дээ. Маргааш үедээ үлээ гэдэг бичдэг тэмдэглээ гардаг. Энд чинь мэдээлэл технологи өндөр хөгжсөн байна. Гар утснаас айлуулах мэдээлэл хурд авдаг. Хурдан мэдээлэл авах юм бол хурдан ажил амжина шүү дээ.
Яг сүүлийн 1-2 сар яг ном уншааг байна. Хамгийн сүүлд уншсан ном гэх юм бол эзэнт гүрний туйлс гээд манай Сүхбаатарын Эрдэнэ бол найз юм бичсэн ном байдаг. Тэрийг уншсан. Ардчилсан залуучуудын холбооноос 21 аймаг 9 дүүргээ 5 бүс болгоод чуулган зохион байгуулсан. Тэгээ чуулганаараа бол бид нэр эдийн засгийн өсрөнгөө хөгжил гэсэн тийм сургалт зохион байгуулсан. Тэрэнд суусан. Манай эхнэр хэд хоёр айгуу тийм яг нэг мөрөөдөлтэй. Нэг талд нэг сайхан хүүхдүүдийн асрамжийн төв, нөгөө талд нэг бас настай хүмүүсийн асрамжийн төв. Ягаад тэгэхээр бид нар тоодыг хүүхдийн чихвхийг гээд сүүлийн 4-5 жил дандаа 21 аймаг 9 дүүргийн эмнэлгүүдэд тарааж өгсөн. За энэ ямар учиртай гэхээр томуу болон томуу тус төвчин бол 12 сард айгуу хүчтэйгээр дэгддэг. За тэрэнд манай компани нөгөө нийгмийн хариуцлагын хүрээнд сардаа нэг 80-100 мянган, жилдээ нэг 80-100 мянган хүүхдийн чих хандуулдаг. Тэгээ хандуулаа явж байхдаа бол ер нь нөгөө ээж аав нартай хаягдсан ялах хүүхдүүд аягүй хэд юм лээ. Тэгээ мөн дээрээс нь ээж аавыг хаяад явцсан бас залуучууд их зөнд үед юм лээ. Тийм болохоор нэг талд нэг ийм том сайхан хүүхдийн асрамжийн төв, нөгөө талд нь ахмадуудын асрамжийн төв. Тэгээ дундаа нэг ийм сайхан айгүй гоё цэцэрлэг төрөлнтэй. Тэгээ энд нөгөө хайраар дутж байгаа хүүхдүүдэд энэ нөгөө ахмадууд маань очиж хайр нэрлээд өгөөж идэг. Энд нөгөө сэтгэлийн бас айгүй шарахтай байгаа хүмүүстэй тэр хүүхдүүдээр очиж сайхан сэтгэлийн шарахаар эдгэж идэг ийм сайхан цэцэрлэг төрөлнтэй хоёр том асрамжийн төвийг бүтээгсэн нэг төвлийн зорилготой. Хэлнийхэн чадварыг нэмэгдүүлэх болохгүй. За би бол англи хэлтэй, хятад хэлтэй байсан. Сүүлийн үед ингээд хятад сургууль төгсөөд хятад сурснаас хойш англиаа мартчихжээ. Яг үннийг хэлгээд. Тэгээд 3 дахь хэл рүү дараагийн орны хэлийг судлах гэж бодож байна. Ялангуяа Японы хэл. Ягаад тэгэхээр техник технологиор бол Япон бол ерөөсөө дэлхийд номер 1. Тэднэртэй тэдний хэлээр ярихгүй болохгүй. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч ТНГРИ банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ирмакс Монголиа. За бизнесийн алсын хараа ойрын 3-5 жилийн зорилго нь юу вэ? Ер нь гадагшаа тэлэх зорилго тавьсан л бах. Ер нь яаж гарыг, ямар бүтээгдэхүүнээрээ эсвэл ямар бизнесээр гарыг гэсэн төлөвлөгөөтэй байгаа вэ? Яг ойрын 3 жилийн манай төлөвлөгөөр гарцсан явж байгаа. Бид нар ойрын 3 жилдээ тоног төхөөрөмжийн шинжилгэлүүд хийх. Одоо манай өөдгөө брэнд бол 13, 14, 15 онд нэг үйлдвэр оруулж ирсэн. Тэгээ одоо ерөнхийдөө ингээд 4-5 жил ажиллаад үйлдвэрчнийг шинжилгээ апдейт хийх ёстой шүү дээ. Тэгээ бид нар яг одоо бол Солонгосын тоног төхөөрөмжүүдийг судалж байна. Өшөө судалгаа хийгээд яаж бараа бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд нийцсэн стандарт хангасан сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд ямар болоод байгаа тэрийг оруулж ирнэ. Яг бизнесийн салбар дээр бол аль болох олон бараа бүтээгдэхүүнийг дотоод үйлдвэрлэлд зорж байна. Төрөний хэлдэг нөгөө л өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүд. Тэгэхдээ юу гэдэг зөвхөн манай компани ингээ хийгээд байхаас илүү бусад маань бас зэрэг хийгээд өрсөлдөөд явбал бараа бүтээгдэхүүний чанар сайжирч. Өрсөлдөөд ирэх тусам хамгийн хямдхан үнийг санал болгохоос өөр аргагүй бол өрсөлдөөд ирэх тусам л очиж үйлчлэгээ сайн үзүүлэн тэ одоо юу гэдэг хэрэглэгч та хаан гэдэг шүү дээ. Таныг яаж хаан байлгах вэ гэдэг тал дээр үйлчлэгийнхээ маркетингуудыг хийн шүү дээ. Тэгэхээр өрсөлдөөн байхгүй бол ер нь эдийн засгийн хүмүүд нь хэцүү болно шүү би. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нээлттэй сонирхолтой яриа өгнөөс танд баярлалаа. Ажилд нь бизнест нь амжилт хүсье. За танд бас амжилт хүсье. Би ч аягүй сайн сайн. Сурцсан шүү.